Хүүхэд нас бол ариун нандин, гэгээлэг, дурсамжтай, аз жаргалтай мөч. Гэвч хүүхэд бүхэн оюун санаа, сэтгэл зүйн асуудалтай тулгарч байдаг. Хүүхдийг бүрдүүлж, нөлөөлж, бие хүн болоход нь бид бүгдийн зүрх сэтгэл, хичээл зүтгэл хамгийн чухал үүрэгтэй. За яагаад сэтгэл зүйн танхим чухал вэ? Яагаад сэтгэл зүйн танхимыг заавал ажилуул үйл ажиллагаагаа явуулах шаардлагатай вэ гэхээр тэнд байгаа бага насны болон өсвөр насны хүүхдүүд тэдгээрийн аав ээж нарт сэтгэл зүйн боловсрол олгохоос гадна бид нар нийгэмдээ маш том хөрөнгө оруулалтыг хийж байгаа. Тэр бол юу вэ гэхээр өөртөө итгэлтэй, өөрийгөө үнэлдэг, нийгэмдээ идэвхтэй байдаг, оролцоотой байдаг тийм бие хүнийг л бид нар бий болгохын тулд ич иттэй ах эгч нар маань маш том хөрөнгө оруулалт хийж байгаа шүү. Бид нар ингээ харахаар шууд ингээл амьдралын өөрчлөлт байгаа юм байхгүй тий. Гэтэл тэдний ирээдүйд бид нар хөрөнгө оруулж байгаа. Ирээдүйд тэр хүн амьдралын чанар нь хэр байх вэ? Тийм ээ. Цаашдаа ажил хөдөлмөр рүү яаж эрхэлэх вэ? Хэр хүмүүстэй бусадтай харилцаатай, бусадтай нийцтэй амьдрах вэ гэдэг маш чухал ирээдүйд нь хөрөнгө оруулж байгаа юм шүү. Улаастай ойр орчмын хүүхдүүд маань нэг их цаг гэх нь мөнгө хэрэгтэйгээд өглөө ингээд гараал явцдаг, орой ирдэг. Ер нь хүүхдүүдтэйгээ ярилцах тийм цаг зав гаргах нь аягүй бага байдаг. Тэгээд энэ шалтгаанаас болоод хүүхдүүд маань үе тэнгийн дээрлэхэлтэнд аягүй хүртдэг. Тэгээд бас өөрийгөө илэрхийлэх чадамж нь аягүй сул болоод эхэлдэг. Тэгэхээр энэ хүүхдүүдтэй ингээд илүү анхаарья, хүүхдүүдийн сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарья, хүүхдийг ингээд ойлгоё, ярилцъя гэдэг үтнээс ер нь бол ажиллаж байгаа. Жидийн орны сэтгэл зүйн танхим үүсгээд энэ улаастай хавь хүүхдүүд багаасаа сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаардаг болоосэй. Хинээс юунаас ч ингэ санаа зовхгүй өөрийнхөө үзэл бодлыг ингэ илэрхийлдэг болчоосэй. За тэгээд ер нь бол тийм гол зорилготой. Тэгэхээр энэ зорилго чинь ингээд маш том. Эд шидийн орон 2 хүүхэд хөгжлийн төв нь сэтгэл судлалын үндсэн төвтэй хамтран ажиллах гэрээг байгуулж 2022 оны 3 дугаар сарын 15-наас эхлэн тухайн байгууллагад байх сэтгэл зүйн зөвлөгөөний өрөөнд сэтгэл судлалын мэргэжлийн үйл ажиллагаагаа явуулснаар бид 7 дахь сарынхаа нүрийг үзэж байна. Энэхүү танхимын хэвийн үйл ажиллагааг ханган сэтгэл судлалын үндэсний төвийн сэтгэл судлаач Ариун Жаргал ажиллаж байна. Тийшээ сууж байгаарай. За энэ үйлчлүүлэгчийн тэмдэглэл авахгүй юу? Бичиж чадна тий? Чадна. За эднэрийг уншиж агаад арталт нь бөглөөд ард нь эргүүлэнгүүд зөвшөөрлийн хуудас гэж байгаа. За чи энэ зөвшөөрлийн хуудсыг уншиж агаад энд гарын үсэг гэдэг дээр нэрээ бичиж шүү за. За тэгээ болохоор надад хэлээрэй заяа. За. Чи өмнөөс сэтгэл зүйчгээ сонссон уу? Тэгэхээр би чиний нууцыг хадгалах учраас надад хамаагүй юм ярьж болно шүү заяа. За би чам зураг үзүүлээ. Бавгай болгоны энэ өөрийгөө байна гэж бодъё шүү заяа. Энэ бавгай юунаас болоод энэ нэмсгэлсэн юм бол? Гэр бүлийн эсвэл сайхан зүйл зохиолсон бол. Чамд ойрын зүйлд гоё зүйл тохиолдсон уу? Улаанд ингээд зөв муудалцаад муудалцсан юмс явуулчихгүй гоо бэлхүү гэсэн байдалтай. Чи буруу зүйл хийхээр найзаасаа уушлалт гуйдгүй. Угаасаа сэтгэл зүйн танхим байх ёстой. Сургууль болгон дээр сэтгэл зүйч байх ёстой гэдэгтэй адилхан юм хүүхэд хөгжлийн төв, хүүхэд хамгааллын төв дээр ялангуяа юм сэтгэл зүйч нар айгүй олоола багаараа хамт ажиллах нь айгүй чухал. Сэтгэл зүйн танхим гэдэг бол хаач бисэн ер нь байх хэрэгтэй зүйл. Хүнд мэдээж нэг юм хэрэгцээ гэж байгаа тий. За одоо бид хэд айлхуу хэрэгцээ гэж байгаа. За эсвэл бид нарын суур хэрэгцээ гэж байна тий. Хоол, унд, ус гэдэгтэй адилхан хүнд сэтгэл зүйн хэрэгцээ гэдэг зүйл би хэрэгцээ яг үнэндээ Монголд бол хангагдахад жоохон бэрхшээлтэй байдаг. Ялангуяа хүүхдүүдийн хувьд насан туршидтын хувьд ч гэсэндээ бид нар тэр хэрэгцээг харж байгаа учраас хүүхдүүдийн сэтгэл зүйн хэрэгцээг тодорхой хэмжээнд бий болгоё. За энийг мөн чухал гэдгийг таниулъя гэдэг үүднээс сэтгэл зүйн танхимыг бий болгоод ажиллаж байгаа. Тэнгуү сэтгэл зүйн танхим маань ингээ хүмүүс сонсохоор нэг юм асуудалтай хүүхдүүдтэй ажилладаг ч гэдэг юм уу. Асуудалтай хүүхд сэтгэл зүйн зөвлөгөөнд ордог ч гэдэг юм уу. Тэр бол бас нэг өрөөсгөл болол бид нар ажилдаг. Гэхдээ тэнгэр үйлчлүүлж байгаа хүүхдүүд, өсвөр насны хүүхдүүд, бага насны хүүхдүүд тэдгээрээ эцэг эхчүүдэд сэтгэл зүйн хөгжил
одоо болгох гэж байгаа хөгжилтөнд хувь нэмрээ оруулах гэж байгаа бас нэг ажил маань одоо энэ ингээд сэтгэл зүйн танхимаар явж байгаа. За манай сэтгэл зүйн танхим маань сэтгэл зүйн зөвлөгөөнөөс гадна сургаалт, зөвлөгөө, оншилгоо гэсэн ийм 3 зүйлийг хийдэг. Бага нас өсвөрнөөс тэгээ бие хүний гэсэн ийм 3 зөвлөгөөний хэсэгтэй. За тэгээд бага насны хүүхдүүд бол зөвлөгөөний 40% эзэлж байгаа. За өсвөр насных нь болохоор 25%-ийг, үлдсэн нь болохоор дандаа насанд хүрэгч гэж байгаа. Тэгээд одоо нөгөө бага насны хүүхдүүдтэйг илүү ингээд тулж ажиллаад байдаг. Тэрний мэдрэмж, санаа бодлыг сонсоод ингээд ажиллаад байдаг, тулж ажиллаад байдаг. Өсвөр насныхан маань одоо орхигдохгүй гэдэг үүднээс нь 10 сараас эхлээд мэрэгжил сонголтын сарыг зохион байгуулах гэж байгаа. Тийм мэрэгжил сонголтын сараараа дэмжуулаад мэдээж мэрэгжил сонголтын тест онцлогоо хийн. За мөн шаардлагатай тохиолдолд хүүхдүүдтэй сэтгэл зүйн зөвлөгөө өгөн тэгж нөгөө мэдрэмжийг нь гадагшлуулна. Үзэл бодлыг сонсно. Тийм ажлуудыг хийхээр төлөвлөж байгаа. Эцэг эхчүүд маань нөгөө хүүхдээ яагаад зөвлөгөөнд тавьчирдаг вэ гэхээр бас нөгөө дэлгэцийн хамаарлаас болж айгүй тавьчирдаг. Тэгээ нөгөө хүүхд нь ингээд дэлгэцэн хэтэрхийг хамаарснасаа болоод нөгөө гэрийнхэндээ ярилцахгүй үл ойлголцол үүсэж ийн гэдэг шалтгаанаар дагуулж ярьдаг. Гэхдээ одоо нөгөө хүүхдүүд маань нөгөө асуудал болгон чинь өөр онцгой. Тийм учраас нөгөө усны хамааралтай гэж бодож орж ирсэн боловч яг үнэндээ өөр асуудлаар тий сэтгэл зүйн байдал нь өөр асуудлаас болоо гэмтсэн ч юм уу тиймэрхүү асуудлууд аягүй орж ирдэг. Сэтгэл зүйн одоо хэрэгцээг нь хангах хэрэгтэй гэдээ ярьж байна. Сэтгэл зүйн хэрэгцээг бид нар юугаар хангах вэ гэхээр сэтгэл зүйн үйлчлэгээр за би тэгэд маш олон үйл ажиллагаанууд зохион байгуулж байгаа. Эд шидийн орноор үйлчлүүлэгч хүүхдүүд тэдгээрийн эцэг эхчүүдэд сэтгэл зүйн зөвлөгөө мэдээлэл өгөх, сэтгэл заслын эмчилгээ хийх, сэтгэл зүйн сургалт, мэдээллийг тэрхүү бүсдээ үзүүлэх зорилгын хүрээнд бид дараах үйл ажиллагааг явуулж байна. Үүнд нөлөөллийн ажил, сургалт, эцэг эх асран хамгаалагч болон өсвөр насны хүүхдүүдэд зориулсан сэтгэл зүйн сургалт, сургалтын багш нарт зориулсан сургалт, өдөрлөг, цэцэрлэгийн ахлах бүлгээс проектив тест авах, сэтгэл зүйн байдлыг нь судлах, тоглоомын аргаар хөгжүүлэх, зөвлөгөө өгөх, дотоод ажилчдад зориулсан өөрийгөө халамжлах аян, сэтгэл зүйн клуб, сэтгэл зүйн зөвлөгөө, бусад нэг цагийн үйлчилгээ, нээлттэй өдөрлөг, чихэрнээс үнэтэй дурсамж гэх мэт. Нээлттэй өдөрлөг маань болохоор сар болгоны төгсгөлд 2-3 хоног зохион байгуулагддаг. Гэтэ одоо энэ сараас эхлээд ер нь 5 юм уу 6 хоног зохион байгуулж эхэлж байгаа. За нээлттэй өдөрлөгөөрөө дамжуулаад хүүхдүүд маань илүү нөгөө нэг сэтгэл зүйч гэж яг хин юм бэ? Ямар хүн сэтгэл зүйчдэр очиж болох юм бэ? Сэтгэл зүйд ер нь яагаад анхаарах нь чухал юм бэ гэдгийг талаар мэдж авч байгаа. За мөн өөрсдийнхөө тест онцлогоо хийлгэх, за тэгээ мөн өөртөө зурх тэр процессороо дамжуулаад өөртөөхөө сэтгэл зүйтэй тийм анхаарах үйл ажиллагаануудыг хийдэг. Сэтгэл зүйн сургалт маань болохоор нөгөө өсвөр насныханд зориулсан. За тэгээ эцэг эхчүүд асран хамгаалагч нарт зориулсан сургалт гэж ордог. За эцэг эх өсвөр насны хүмүүст зориулсан одоо тэр сургалт нь болохоор насны онцлогтод тохируулаад хүүхдүүд нэг нэгнтэй яаж харилцах юм. За тэгээ өсвөр насныхан одоо мэрэгжил сонголт гэдэг хамгийн чухал зүйл байдаг шүү дээ. Тэгээ мэрэгжлээ хэрхэн яаж сонгох уу, өөртөө яаж илэрхийлэх үү, яаж танин мэдэх үү гэдэг тэр талаар нь дандаа юм сургалт зохион байгуулдаг. Эцэг эхчүүдэд зориулсан сургалтууд болохоор одоо нөгөө тэгээс 3 насны хүүхдтэйгээ яаж харилцах уу, 5-аас 7-тай яах уу, 11-ээс 15, 15-аас 18 насныхаа энэ хүүхдүүдтэй насныхаа онцлог болгоно бүгдээр өөр байгаа. Тэгэхээр одоо яг энэ насны хүүхдүүдтэй эцэг эхчүүд яаж харилцвал илүү ойлголцох вэ? За мөн эцэг эхчүүд маань түгээмэл яг ямар алдаа гаргаад идэв, хүүхдүүдэд юу нь юмыг яаж таньж мэдүүлж ойлгох вэ гэдэг талаар дандаа сургалтуудыг зохион байгуулж ажилладаг. Эцэг эхчүүд энэ нөгөө нэг сэтгэл зүйн танхим байгаа гэдгийг мэдээд тэгээ ер нь өөрснөө бас сэтгэл зүйн зөвлөгөө авч байгаа хүүхдүүдээ бас дагуулж ирж байгаа. Тэгээ нөгөө нэг сэтгэл зүйн зөвлөгөө авахдаа сайн дурын үндсэн дээр гэж явдаг байхгүй юу? Тийм учраас нөгөө нэг эцэг эхчүүд хэрвээ ингээ хүүхдэд дагуулж ирэх гэж байгаа бол сэтгэл зүйч дээр ингээ очих гэж байгаа гэдгийг урьдчилж ингээ сануулж байгаа нь аюул чухал. Тэгээ сэтгэл зүйч гэхээр нөгөө хүүхдүүдийн тийм буруу ойлголт байдаг шүү дээ. Заавалчгүй юм асуудалтай хүн л энэ хүн дээр очдог гэдэг. Тэгэхээр энэ бодол нь болохоор үгүй юм аа. Тэгэхээр нөгөө нэг сэтгэл зүйчтэй ингээд ярилцсанаар чиний нууцын хадгалал нь чамайг ингээ ойлгон, сонсон, чамайг шүүхгүй тэр зүйлийг ингээ маш сайтар тайлбарлаж хэлэх нь аюул чухал. Тэгээ гэхдээ нөгөө эхэндээ бол манай сэтгэл зүйн танхимыг байгуулагдчихад хүчээр ярьж байгаа хүүхдүүд угаасаа юмаа ярьдаггүй.
бас нөгөө сэтгэл зүйн танхим гэдэг ойлголт маань айгүй хомс байсан. Одоо болохоор нөгөө манайх сар бүр гэдэг нөгөө нээлттэй өдрлөг гэж хэлдэг байхгүй юу. За тэрүүгээрээ бага насны хүүхд, төсвөрнаас ер нь насанд хүрсэн хүмүүст зориулаад мэдрэмжээ илэрхийлэх тийм зураг зурулах, тайвшруулах, мандала будуулах, тест онцлогоо хийх, за тэгээ сэтгэл зүйн зөвлөгөөний талаар юм ойлголт өгөх, бас зөвлөгөөний цаг бичдэг тийм ажлуудыг хийдэг. Тийм болохоор нөгөө нэг анх сэтгэл зүйч рүү ингээд хүчээр ингээд авчруулдаг байсан бол хүүхдүүд маань одоо би тань дээр хурц ирээд цаг авъя болох уу гэдэг нэг тийм болсон байгаа. Тийм ахиц твшилтэй байгаа. Дотоод сургалт болон гадагшаа чиглэсэн гэсэн хоёр хэлбэртэй байгаа. Дотоод сургалт гэдэг нь юу хэлээд байгаа гэхээр бид нар ингээд хүүхдүүдтэй сэтгэл зүйн чиг таниулъя, сэтгэл зүйн зөвлөгөөг таниулъя гэж ингээд яриад байгаа боловч бид нар бас дотроо өөрсдөө мэдчих хэрэгтэй тий. Тэгэхээр бас дотоод ажилчтай сэтгэл зүйн зөвлөгөө гэж яг юу хэлээд байгаа, ямар үед ханддгийг, хэдээс хэдэн насны хүүхдүүд хандахыг гэдэг мэдээллүүд ингээд тогтмол манай багаас тодорхой яг боломжтой байгаа сэтгэл судлаач нар хамтарч очиод үйл ажиллагаа хийдэг, нээлттэй өдөрлөгөө хийдэг. Сэтгэл зүйн танхим өнөөдрийг хүртэл сэтгэл зүйн танхимаар үйлчлүүлсэн нийт хүний тоо 1248 хүн, нээлттэй үйл ажиллагаа 498 хүн, сэтгэл зүйн сургалт 146 хүн, оншилгоо 445 хүн, сэтгэл зүйн зөвлөгөөнд нийт уулзалт 85 удаа, утсан харилцаа 57 хүн, нэгдсэгийн үйлчилгээ 17 хүн. Эд шидийн орон 2 хүүхэд хамгаалал хөгжлийн төв нь дараах үйл ажиллагааг явуулж байна. Хөгжлийн төв хүчирхийллээс урьдчилан сэргийлэх, мэдээлэл хүргэх, таниулах болон боловсролын үйлчилгээ. Хүүхэд харах үйлчилгээ. Сургуулийн өмнөх насны хүүхдүүдэд үзүүлэх боловсрол хүмүүжлийн үйлчилгээ. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан боловсрол хүмүүжлийн үйлчилгээ. Өсвөр нас төв өсвөр насны хүүхдүүдэд зориулсан сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, амьдрах ухаанд сургах төв, боловсролын үйлчилгээний төв. Номын сан, эцэг эхийн боловсролын төв, сайн хөрш хөтөлбөр. Эд шидийн орон 2 хүүхэд хамгаалал хөгжлийн төв нь хөгжилд суурилсан хамгаалал буюу төрөл бүрийн сургалт, дугуйлан, үн төлбөргүй хэрэгжүүлж, түүгээрээ мэдээлэл хөргүүлэн хүүхдүүдийг өөрийгөө хамгаалах мэдлэгт сургаж байна. Эд шидийн орон 2 дээр 14 дугуйлан, эд шидийн орон 1 дээр 9 дугуйлан хичээлж байна. Үүнд урлаг, спорт, оюун ухаан, гадаад хэл, гар урлаг гэсэн 5 төрлийн 20 орчим дугуйлан хичээлж байна. Дугуйлангуудад давхарцсан тоогоор нийтдээ 4500 хүүхэд хамрагдсан. Мөн эд шидийн орон 2 төвөөр өдөр бүр 100-аас 150 хүүхэд үйлчлүүлдэг бөгөөд тус төв дээр хэрэгжиж байгаа бүхий л үйл ажиллагаа нь үн төлбөргүй болно. Лантун дохио Австрал төрийн бус байгууллага. Хүүхэд бүхэн жаргалтай.